Өдрийн мэнд шүү дээ. За, энэ Дундговь аймгийн Сайн цагаан сум, одоо Мандалговь хотод аль 11 онд л нэг эхэлсэн барилга байгаа юм. Төв халхын дуулалт жүжигийн тэгээ нэг ерөнхийдөө нэг 8 тэрбум орчим, 8.6 тэрбум орчим төгрөгийн төсөл арга хэмжээ л дээ. Энэ дотроо яг хуу сайтай салбартай нь бас яриад нэг 543 сая төгрөгийг энэ санхүүжилтээс, энэ жилийнх нь санхүүжилтээс нэг 543.7 сая төгрөгийг тэр нэг Дундговь аймгийн Луу сумд хэрэгжиж байгаа спортын төв байгаа юм. Тэр лүү шилжүүлээ, тэр арга хэмжээг дуусгачих гэж байгаа. Тэр өөр нэг тийм хөдөлгөөн байхгүй. Гишүүдийг бас дэмжиж өгөхийг хүсье. За, санал хураалт. Энэ ч гарч явчихад байна да. За, чуулган дээр яачих за..